Улсын хэмжээнд өнөөдөр байдлаар 2886 ашигт малтамлын тусгай зөвшөөрөл хүчин төгөлдөр байна. Эдгээр зөвшөөрлүүд хуулийн хүрээнд олгогдсон болоод зөвшөөрлөлттэй компаниуд хууль дүрмийн дагуу ажиллаж байгаа эсэхэд шалгалт хийх ажлын хэсэг засгийн газраас байгуулагдсан. Учир нь татвараас зайлсхийж нөхөн сэргээлт явуулахгүй иргэдийн амьдрах орчинд халтай үйл ажиллагаа явуулан олсон баялгаа хулгайгаар хил давуулдаг компаниуд олон байгааг салбар хариуцсан сайднар хэлж байгаа маа. Тиймээс засгийн газар энэ асуудлыг зөвцлөх үүднээс өнөөдөр байдлаар 23 компани лицензийг цуцлаад байгаа. Харин лиценз цуцлсантай холбоотой нинжа нар болоод нутгийн иргэд эзэнгүй компани руу дайрч байна гэх бичлэг цахим сүлжээнд цэцгэгдсэн. Гэвч энэ нь лицензээ цуцлуулсан компаниудын зохиомжтой жижиг байсан гэлээ. Зарим аж ахуй нэгжмэн нь өөрсдийнхөө зарим ажилчдыг одоо нинжа байдлаар харагдуулах гэж өөрсдийнхөө үйл ажиллагааг үргэлжлүүлэх зорилготойгоор л тийм одоо бичлэг хийлгэж одоо олон нийтийн одоо хэвлэл мэдээлэлээр гаргаад байгаа. Монгол улсын одоо хууль хүчний байгууллагууд газар дээр нь ажиллаа тэр хүмүүсийг тодруулж шалгахаар одоо бас сая алдаа тутагтал гарч байна. Нутгийн иргэд дайрлаа гэдэг гэтэл нутгийн иргэдэд биш урчин нь дуудагдчих одоо өөр аймгаас ирсэн ийм асуудлууд байна. Гэтэл үүнтэй зэрэгцээд бас хууль бусаар үйл ажиллагаа явуулснаа мэдэгдсэн одоо 20-30 гаруй орчим 20-30 орчим техник хэрэгслээ одоо аваад зухтаад явж байхдаа замдаа одоо тээврийн цагдаагийн постонд саатуулагдсан гэсэн юм зөрчлүүд гараад байгаа. Бид олон жил ярьсан миний төр авчих юм бол лиценз цуслахчих юм бол одоо хууль бусны энэ жанр ордог гэдгээр тухайн лиценз эзэмшигч компаниуд өөрсдөө тийм хиймэл одоо айдас төрүүлж ард иргэдийг ингэж сөрөг юмд урайлаад байгаамаа. Лицензийг нь цуцлсан компаниудыг төр хамгаалалтанд авах ажлыг эрчимжүүлж, эколог хамгаалах цагдаагийн тусгай тасаг үндэсний хэмжээнд байгуулах шийдвэрийг засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар гаргалаа. Тиймээс цаашид стратегийн ортуудыг зөв зохистой ашиглаж, хуулийн хүрээнд ажиллаж байгаа компаниудыг засгийн газар дэмжиж ажиллахч, хууль бус үйлдэл удаа дараа гаргаж байгаа газруудад хариуцлага тооцох ажлыг эрчимжүүлэх бодлого баримтлна гэдгээ хэлж байгаа маа. Бичил уулгын эрхлэгч нар тэр 60-70 80-100 сая үнэтэй экскаваторыг тэр ковшиг аваачаад тавихгүй ийм л бодит үнэтэй бид нүүр тулах ёстой. Цаашид одоо лиценз эзэмшигч аж ахуйн нэгжүүдийн уул уурхаан одоо үйл ажиллагааны улмаас нөхөн сэргээгчдээ үүргээ биелүүлээгүй аж ахуйн нэгжүүдийг нь одоо байгаль орчин ажилжүүлчлээ юм. Энэ хэмжлэг гаргаж одоо шүүх төгн хэрэг үүсгүүлнэ. Энийг одоо нөхөн сэргээх ажлаа хийгээгүй аж ахуйн нэгжүүд байгаа бол одоо эртхэн хийгээрээ тэртээ дэргүй хийнэ. Та нар хийхгүй бол төрмөн гаргаж игээд тохирлоо та нараас буцааж төлүүлнэ гэдэг дээр одоо хатуу байр суурьтай байгаа. Засгийн газраас өнөөдрийн байдлаар 19 аж ахуйн нэгжийн 23 ашигт малтмлын тусгай зөвшөөрлийг цуслаад байгаа. Зөвшөөрлөө цуслуулсан зарим аж ахуйн нэгж засгийн газрыг шүүхэд өгөх асуудлыг хөндөж байсан. Тэгвэл шүүхэд өгсөн тохиолдолд засгийн газар тус аж ахуйн нэгжийг хичнээн уулахж, хідэн га оймод сүйтэлсэн, хэр их голгоор ширгээсэн зэргийг гадны байгууллагатай хамтран тооцоолж, дээрх бүхний төлбөрийг нэхэмжлэн гэдгийг хэлж байгаа маа.